хаана байгааг нь бол олж тогтоосон байгаа. Тэгээд энэ болохоор орчин үеийн техник, технологи, электрон бүх тийм багаж хэрэгслүүдийг ашиглаад хаана байгааг нь тогтоосон байгаа. Гэхдээ ер нь бол Монголын ард түмний тийм тэр хүсэлтэй тэрний ирмэлцлийг бас хүндэтгэх ёстой. Тийм болохоор зэрэг тэр олдсон тийм булшийн шууд нээх тийм бид нарт ямар ч тийм зорилго байхгүй. Чингис хааны онгоныг бол бурхан алдаанд байгаа гэж олон судлаачид итгэдэг шүү дээ, тийм ээ. Энийг бол ухаж малтаас нааш хинч одоо баттай хийж болохгүй, тийм ээ. Гэхдээ энд бол хүрнэ гэсэн ойлголт байхгүй. Энд бол хөндлөн гэсэн ойлголт ерөөсөй байхгүй гэж бодож байна. Монголын археологч төлөвийн талаар бол хатуу байсуртай байгаа. Энийг ч хүрэхгүй, тэр дундаа гадаадын үнийг хүрэхгүй. Хэдэн жилийн өмнө бол нэг Америкийн хятад бол тэргээр яваад янз янзын судалгаа хийгээд явсан ийм скандалны түүх байгаа шүү дээ, тийм ээ. Одоо бол нийт нийгмийн хүрээнд судлаачдын хүрээнд одоо яамт хамгийн газрын хүрээнд бол энэ асуудал анхаарлаа хандуулсан байна. Энд бол ерөөсөө гадны үнийг нэгийг оруулахгүй, хязгаарч оруулахгүй. Энэ бол ерөнхийлөгчийн зарилгатай газар байна. Тэнд байгаа гэдэг бол бид нар итгэдэг, тийм ээ. Итгэж явах хэрэгтэй. Монголын ард түмэнд тэнд итгэж байгаа. Эзэн Чингисийн онгон бол Монгол нутагтаа байгаа. Зарим хүмүүс ярьдаг шиг Хятад байгаа, тийм ээ. Шинжаанд байгаа, Оросд байгаа. Энэ бүгд бол бид нар итгэдэггүй, энэ бол худлаа гэж үздэг. Энэ бол Монголдоо байгаа, Монголын ард түмний шүтээ юм, тийм ээ. Та бүхэндээ BBC агентлагийн сэтгүүлч Эрн Крейгийн бэлтгэсэн нийтлэлийг хүргэж байна. Нэгэн цагт Номхон далаагаас Каспийн тэнгис хүртэл дэлхийн татлаг эзэлж явсан авгаа удирдагч бол Чингис хаан билээ. Тэрээр нүд анихаас өмнө өөрийгөө нууц газар оршуулахыг хүссэн аж. Гашуудсан зэргүүд их хааныхаа бие цогцыг их нутагт нь аваачиж нууц буухныг нь олох замыг хиндэж мэддэхгүй тулд замдаа тарсан амьтаа болгоныг хороож байв. Ингээд Чингис хааныг зүй ёсоор нь амар амгалангийн ертөнцлөө үзсний дараагаар буухны уул мөрийг устгахын тулд Монголын арим мянган морь хөлөглөн буршин дээгүүр нь давхилсан гэдэг. Тэр явдлаас хойш буюу өдгөө 800 жилийн дараа Чингис хааны бууханг хинч олж чадаагүй л байна. Гадаадын олон судлаач шинжээчид буухныг олох гэж түүхэн баримтуудыг судалж хээр талаар хэсүүжилж бүр сансраас хиймэл дагуул ашиглан хайсан боловч ямар нэгэн үр дүнд хүрээгүй л байна. Агуу их удирдагчийн бууханд эртний их гүрэнтэй холбоотой үн цэнтэй эрдэнэс баялаг байх магадлал өндөр боловч Монголын ард түмэн их хааны бууханг хайх нь хориотой гэж үздэг байна. Гадаадын хэвлэл мэдээллийнхэн булшийг хайх нь хориотой гэдгийг хараалтай холбоотой юм бичих нь элбэг бөгөөд тухайлбал Чингис хааны буухан олдвол дэлхийн төгсгөл ирнэ гэсэн мухар сүсгийн онолыг дэвшүүлдэг гэж. Энэхүү мухар сүсгийг 14-р зууны үеийн төмрийн эзэнт гүрний удирдагч Доглон Төмөр хааны буухны олдвортой холбоотой юм тайлбарладаг. 1941 онд Оросын археологчид Доглон Төмөр хааны догшин шарилыг олж нээснээс тун удалгүй нацист германчууд Оросыг эзлэн дүрмжилж зүүн Европод цус дайны гал ассан гэдэг. Харин мухар сүсгтнүүд үнийг догшин шарилыг хүндэсний гайгаар бий болсон сүрэл хэмээн үздэг байна. Гэтэл миний орчуулагч Өвлөн энэ тал дээр өөр бодолтой байв. Олон улсын харилцааны мэргэжлэр улаан үддэх Бурайд улсын их сургуулийг төгссөн залуухан бүсгүй маань Чингис хааны бууханг хайхыг хориглодог учир нь хараал мухар сүсгтэй ямар ч холбоогүй харин хүндлэлтэй холбоотой юм тайлбарласан юм. Түүний хэлснээр Чингис хаан өөрийн бууханг нууцлахыг хүссэн. Түүний албатууд буюу бидний өвгдөөдөс их эзэн хааны хүслийг ёсоор болгохын тулд маш их зүтгэл гаргасан. Хэрвээ бид булшийг хайхаваас энэ нь их эзэн хааныхаа захиасыг умарцсан хэрэг болно хэмээн ярьсан юм. Он удаан жилийн түүх уламжлалтай, далай мэт уужин бархалтай Монголын ард түмний хувьд энэ үзэл нь нэлээдгүй өргөн тархсан байна. Чингис хааны бууханг олоход хааныхаа хүсэлтийг гүйцэлдүүлж буй Монголын ард иргэдийн эсэргүүцлээс гадна техникийн олон саад татварууд бий. Нандаж Монгол улсын газар нутаг асар удан бөгөөд харьцуулбал Их Британийг 7 нугалсантай адил хэмжээтэй. Мөн хүн амын нэвтэршил бусад орнуудтай харьцуулахад маш бага тул ихэнх нутгийг зэрлэг онгон байгаль эзэлсэн байдаг. Харин Монгол улсын археологч түүхч доктор Эрдэнэбаатар түүхэн олдврын эрэлт бүх саад доторыг даван туулахаар сэтгэлж шулуутсан юм. 1990 онд Япон-Монголын хамтарсан 3 гол төслийн хүрээнд Хинтээ аймгийн Онон, Хэрлэн, Туул голын айсав газраар Чингис хааны буухны эрэлт гарсан хамгийн анхны хамтарсан шинжээчдийн баг дотор Эрдэнэбаатар багтж байсан юм. Гэтэл 1990 онд Монгол улсад хувьсгалдагдсанаар тус улс нь коммунист дэглэмийг халж ардчилсан нийгэм рүү шилжсэн билээ. Хэдий ардчлал тогтсон ч 3 гол төсөл нь их эзэн хааныхаа хүслийг өвдөлсөн Монголын ард түмний хүчтэй эсэргүүцэлтэй тулгарсан юм. Өвгөлэн бид хоёр доктор Эрдэнэбаатартай уулзаж Чингис хааны буухны талаар мэдээлэл солилцлоо. Эрдэнэбаатар тэрээр 2001 оноос хойш эртний хүннүүгийн хаадуудын булшиг ухаж байгаа талаараа бидэнд ярьж өгсөн. Эртний хүннүүчүүд бол монголчуудын өвгдөөд Сэмээ Эрдэнэбаатар үздэг бөгөөд Чингис хаан өөрөө ч бас ийм бодолтой байсан түүхэн тэмдэглэгдсэн аж. Иймд хүннүүгийн хаадуудыг оршуулах ёслол Чингис хааныхтай ижил байх магадaltaй юм үзэж Эрдэнэбаатар уг ажлаа үргэлжлүүлсээр байна. Хүннүүгийн хаадууд газрын гадаргуугаас 20 м-ийн гүнд булшлагдсан бөгөөд үүний газрын гадар дээр дөрвөлжин чулуугаар тамгалан үлдээсэн байдаг.
10 жилийн турш ухасны эцэст Эрдэнэбаатар хамгийн ихний булшиг олж илрүүлсэн боловч булш аль хэдийнэ дэрэмчдийн гараар хөндөгдсөн байсан. Гэсэн ч булшнаас тоотой хэдэн түүхэн эдлүүдийг гаргаж авсан бөгөөд үүнд гадаадын орнуудаас оруулж ирсэн хятад тэрэг, Ромын шилэн эдлэл, мөн үн бүхий хэд хэдэн төмөр эдлэлүүд байжээ. Чингис хааны булшнаас ч гэсэн дэлхийн өнцөг булан бүрээс оруулж ирсэн олон эртний үнэт эдлэлүүд олдно гэж маш олон хүмүүс итгэдэг. Энэ бол гадаадууд яагаад Монголыг ихээр сонирхдаг шалтгааны нэг юм. Хэрв Чингис хааныг Хүннүгийн хадуудын адил оршуулсан бол үүнийг баттай олж мэдэх нь мэдээж хэрэг маш хэцүү. Ямар нэг тамгалж үлдээсэн дөрвөлжин чулуугүй газрын гадаргаас 20 м-ийн гүнд байршуулсан бол Монгол шиг уудам таламжтай газараас олно гэдэг бараг л боломжгүй зүйл гэж хэлж байна. Би Эрдэнэбатараас Чингис хааны буухан олдох болов уу гэж асуудал тэрээр түүх хэтэрхий агуудвал миний нас үүнд хүрэлцэхгүй хэмээн хариулт өгсөн юм. Монголчуудын дунд Чингис хааныг хаан хинтээ нурууны зүүн хормой Бурхан хаалтай уулын сав нутагт оршуулсан гэх амт амьдсан яриа байдаг. Чингис хаан бага залуу наснда Бурхан хаалтай ууланд өшөөтэй аснуудаас нуугддаг байсан түүхтэй бөгөөд нас урахтаа уцаад тэр ууландаа ясаа тавих болно гэж тангаар өргөсөн хэмээн амт амьдсан ярианд өгүүлдэг аж. Гэсэн чинь тал дээр Эрдэмтдийн байр суурь их зөрөлддөг байна. Эрдэмтэд түүхэн баримт бичиг ашиглан Чингис хааны буухны байршлыг илрүүлэх гэж оролдсоор байна. Гэвч тэдний гаргасан онолууд ихэвчлэн хорондоо зөрөлддөг. Хэрэв их хааны буухны улам мөрийг 1000 мордын түрээнд дарсан бол үүнийг ууланд биш хөндийн юм тал газарт хийх боломжтой билээ. Харин Монгол угсаатан судлаач Эс Бадамхатан түүхэн талаасаа Бурхан халдун гэсэн нэртэй 5 уул байсан хэмээгээд одоогийн бидний мэдэх Бурхан халдун нь бунхан барьшиж буй уул мөн гэж тэрээр ярьсан юм. Орчуулагч Өвлөн бит хоёр даанч Бурхан халдун ууланд гарч чадахгүй нь харамсалтай. Учир нь энэ ариун ууланд эмэгтэй хүн гарахыг хориглодог аж. Нэг үе энэ уулын ойр орчмын газарт энгийн иргэдэг нэвтрхийг хориглож байсан үе бий. Их хориг хэмээн нэрлэгдэж байсан энэ газар одоо хаан хинтийн дархан цаазат газар байхаас гадна ЮНЕСКОгийн дэлхийн өв газрын жагсаалтад бүртгэлтэй болсон юм. Иймд судлаачийн хувьд Бурхан хаалт уулыг судлах боломж нь хязгаарлагдаж Чингис хааны булшны байршилж онцох хэвээр үлдсэн юм. Чингис хаан бол гарцаагүй Монголын түүхэндх хамгийн агуу баатар. Барууныхан түүний юуг яаж булаа эдсэн талаар ярьдаг бол монголчууд түүний юу бүтээсэн талаар дурсан сандаг. Чингисийн эзэнт гүрэн Аз Европыг холбож торгоны замыг цэцэглэн хөгжүүлж дэлхийн хөгжилд асар үнэтэй хувь нэмэр оруулсан. Түүний бодлогын ачаар дипломат эрх ямд дархан эрхийн заншил хадгалагдсан үлдэж шашин шүтлгийн эрх чөлөө дэлгэрсэн юм. Түүний ачаар илт шуудангийн харилцаа тогтворжиж цаасан мөнгөний ирүү эхэлсэн билээ. Чингис хаан дэлхийг байлдан эзэлсэн чиглэлээ дэлхийг нийгэмшүүлсэн юм. Хэдэн зууны турш Герман, Япон, Америк, Орос, Их Британий олон эрдэмтэд хайгуулын баг хааны онгоны эрэлт гарсан ч олон сая ам доллар салхинд хийсгсэн үр дүнгийн ажиллагаа болсон юм. Сүүлийн 200 гаруй жилийн дотор хайгуулын 100 гаруй экспедиц онгоныг хайсан гэх тоо баримт бий. 2000 онд Америкийн тэр бомтон Круз гэдэг хүн 1.2 сая доллараар баг бүрдүүлэн явуулж 2002 он хүртэл ажилласан ч бас олсонгүй. 2001 онд Япончууд шинэ нэрний төлөвлөгөө гэж дагуу хайсан ч бүтлгүүдэжээ. Энэ хугацаанд хуваараа хайж судалгаа хийж байсан хүмүүсийг мартаж болшгүй юм. Их хааныг тэнгэр тасны дараа бунхлахдаа зөвхөн бие цогцыг нь оршуулаагүй түүний эд зүйл Эрдэнэс баялагч хамтд нь бунхлан ордонд үлдээсэн гэдэг. Тиймээс энэ баялаг нь өдгөө илэрвэл түүхий маш ховор үнэтэй зүйл болох нь дамжиггүй. 13 дугаар зуунд монголчууд дэлхийг байлдан дагуулсан гэдэг ч түүнийг нь нотлох баримт эд зүйл тун ховор байдаг үлээ. Харин бунхныг олвол их эзэн хаантай холбоотой бүх түүхэн зүйлс гарч ирэх аж. Тэр бай тугай ерөнхийлөгч асан нацгийн багванд 2004 онд Чингис хааны онгоныг ирж яахыг зөвшөөрөгчгүй, дэмжигчгүй. Чингис хааны онгон угийн янзаараа хадгалагдаж бурхан шүтэн шиг Монгол ард түмний зүрхэнд өн мөнхөд орших болтугай гэж хэлсэн байна. Энэ түрээд сэтгүүлчийн нийтлэл төгсөж байна. Харин хэдэн баримтыг өгүүлээ. Зарим түүхч эрдэмтэн хааны өхлийн шалтгааныг тулааны шахнаас болсон гэдэг. Харин Монголын нууц товчоонд мориноос унаж бэрдсэн нь идэрэлгүй байсаар тэнгэр тайсан хэмээдэг. Түүнийг их нутагт нь авчирч төрсөн газарт нь бунхлан оршуулсан гин. Тэр газрыг тэгшилж энгийн ертөнөөс ялгархгүй болтол нь түмэн агтаар гიშгүүлсэн гэдэг. Оршуулж дуусаад мод тарж суулгасан нь өнөөдөр ой мод болон улам алдарсан гэж дуулцгаадаг. Хааны онгоныг тахих үүргийг дарахтууд үе үед гүйцэтгэж ирсэн байдаг. Тахилгын газрыг зөв болохын тулд оршуулга дуусмагц тухайн газарт нь ботго алдаг. Жилээс жил тахилга өргөх болоход өнөөх асан ботхоны эрхийг тэр аваар нь хөтлөн явна. Инг гинэд буйлан ганганы зогсвол тэр нь тахилга өргөх буюу хааны онгон байгаа газрыг заадаг аж. Он жил улиран өнгөрсөөр өнөөдөр дарахтуудын 39-р үеийнхэн тахилга үйлддэг. Чингис хааны тахилгыг гардан үйлддэг 30 гаруй хүн байдаг.
Хааны онгон чухам хаана урилж байгааг тэд мэдж байх үндэстэй билээ. Ямар ч олсон гэсэн мэдээллийг бидэнд өглөө. За гэхдээ хаана гэдэг нь төрийн нууц хിവэр үлдэж байна. Гэхдээ Франц эрдэмтний хэлж байгаа шиг цөөн тооны мэддэг хүмүүсэнд задруулбал үндэстний асуудал үүсэх нь мэдээжээ. Өнгөрсөн оны 11-р сард мөн гадаадын хэвлэл мэдээллээр тэр дундаа The World News Daily Report Cig.com цахим хуудсанд их эзэн Чингис хааны онгоныг замын ажил гүйцэтгэж байсан хүмүүс олсон талаар мэдээлсэн удаатай. Хинтээ аймгийн Өндөр хаан сумын нутаг дах Ононголын оролцоо зам засч байсан хүмүүс газар доороос олон тооны хүмүүсийг хамтад нь оршуулсан хэрэг сүрийг олжээ. Тэднийг зас янзлалгүй маш том чулуун дор оршуулсан байна гэж бичсэн удаатай. Хэрэг сүрийг 13 дугаар зууны үед буюу их Монгол улсын хаадынх байж болзошгүй гэж үзжээ. Энэ нь ч нотлох баримтуудын таамаглалтай. Сайтад бичснээр Бээжингийн их сургуультай хамтран ажиллаж байгаа эрдэмтдийн баг хэрэг сүрийн хамгийн дээд талд байгаа 68 шарил нь бунхныг барьсан боолуудын шарил дараа нь тэдний нууцыг чанд хадгалахын тулд хөнөөсөн гэж үзжээ. Мөн 12 морины шарил олдсон нь их хаанд хүндэтгэл үзүүлсэн явдал юм. За бунхны эд зүйл энд тэндгүй тарсан ихээхэн илэгдэж хуучирсан нь голын сав газрын дор барилсан байж болзошгүй гэсэн таамаглалыг дэвшүүлэхэд хүргэжээ. Өндөр биетэй эрэгтэй хүний шарилаас гадна 16 эмэгтэй хүний шарил олдсон нь их баг хаттыг хамтд нь оршуулсан. Дээрх эрэгтэй хүнийг 1215 оноос 1235 оны хооронд нас барсан 60-аас 67 настай гэж тогтоосныг үндэслэн их эзэн Чингис хаан байж болзошгүй гэсэн таамаглалт хүрчээ. Мэдээж бунхан 7 тонны хүн мал эд зүйлс байсныг дурдсан байгаа юм. Энэ хэрэг сүрийг Чингис хааных гэж тооцоолбол энэ зууны хамгийн том археологийн нээлт болох нь тодорхой. Түүхэн сурвалж бичгүүдэд их хааныг оршуулахдаа голын усыг хярж байгаад бунхан босхон хатад түшмэд боол мал дагуурсын хамт оршуулдаг тухай бичсэн байдаг. Хэрэг үнэхээр Чингис хааны бунхан дээр дүрдсэн Франц эрдэмтний хэлсэн шиг олдсон бол за гадныхан байтугай монголчууд өөрсдөө гар хүрхийг сэрэлнэ. Энэ байр суурьнд ч монгол эрдэмтэд нэгдэжээ. Харин хулгайч нарын гар урт гэдгийг үүнд мартах ёсгүй. Энэхүү энэ түрээд энэ дугаар маань өндөрлөж байна. Мэдээж бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргээд уулзъя.